Сайнац хааны үзэгчдээ та бүхэн Циник телевизийн уран бүтээлчдийн бэлтгэл хүргэдэг алганы хэ ток шоуны шин дугаарыг өргөн барихад бэлэн болсон байна. 800-ыг хураалж нар хураа дээдэлсэн Монгол түмэн нартайгаа золгож настан буурлуудтайгаа мэдчилж гахаа жилээ өгдөж хулган жилээ өгтөж байна. Энэ цаг мөчид манай уран бүтээлчд үзэгч та бүхэнтэй Монгол улсын бүхий ертөнцөөр овоглож явдаг нэгэн эрхэм зочныг уулзуулахар урьсан юм аа. Ингээ бүгдээ хамтдаа нэвтрүүлгийн дэлгэцэнд анхаарлаа хандуулцгаая. За ингээд өнөөдрийн алганы хэ ток шоуны зочин хомирт Булган аймгийн Бүрэг Хангас сумын Харьяат Хилчин спорт хорооны бүх жигүүр гранд компани бүх химээн монголчууд түмний сайн мэдэх мөнх сайхны өсөх баяр зааныг бид нэвтрүүлгийнхаа хомирт өрсөн юм а. Ингээд бүгдээрээ хамтдаа нэвтрүүлгийн студид өнөөдрийн зочныг огт авцгаая. За сайн байна уу? Сайхан өвлжж байна уу? Сайхан өвлжж байна. За нэвтрүүлгийн урилга хүлээ авсанд баярлалаа. Таны нэвтрүүлгийнхаа хамт төрж байна. За яаж юм бэ? Сууж мууж өнцөг мөнцө олоог үсэж. Дажгүй нөө залууч та. Дээлмэл мөрөд зүрэц бах үтэй. Доор дээл өмсөв. Нөө 7 сарын цааш камер маврыг юус харахгүй шүү дээ. Тэр чи хардггүй байхгүй юу гэдэг чинь. За тэгэхээр булган нутагт ер нь сар шинийч гэдэг юм уу эсвэл удаан уулзаагүй хүмүүстэйгээ мэдчилдэг мэдчилгээ ер нь ямар байдаг вэ? Би бол хүүхэд малчин альд төрж өссөн. Тэгээд аав ээжгээ дагаад тэгэл хамгийн түрүүнд л өвөө дээрээ эмээ дээрээ очиж залах гэж л. Одоо шинийн нэгний хүлээ сар шинийн маань одоо эхний өдөр бол ингэж эхэлт юм аа. За түүнээс хойш бол одоо шинийн 15-наас хойш бол хурж очиж амжаагүй настангуудаа л очиж залгадаг л доо цууны ихэн сард. Бүхий өргөнд орж ирэхдээ хүндэтгэлтэй ханддаг юм байна. Ер нь энэ өргөнд орж ирэхэд ямар сэтгэл одоо мэдрэмжийн хувьд ямар мэдрэмж төрдөг вэ? За 20 он гарсаар одоо 2 дахь удаагийн бүхий өргөнд орчиж харц цолны хүндэтгэлийн барилдаа нэж барилдаа ирж үзсэн. За бүхий өргөнд орж ирнэ гэдэг бол одоо маш сайхан. Энд чинь одоо миний одоо бүхэд дурлаад одоо бүхөр амсгалж байгаа бүх цаг үечад энтэй л холбоотой одоо энэс ч оч. Тэгээ нэг л тийм одоо өөрийнхөө орчин тийм ээ одоо миний хоёр дахь гэр болсон энэ өрхөн хүндэтгэлтэй хандахгүй болохгүй л дээ. Бид энэ сайхан өргөөнд үзэгч түмэнтэйгээ сайхан барилдаанд оролцоод барилдаад үзээд ингээй явчих цаанаал нэг дулаан энерг эерэг сайхан мэдрэмж төрдөг. За баруун талдаа хутгалаа та булаа. Булган аймгийн Бүрэг Хангас сумын Хилчин спортын ороо жигүүр гранд группийн бүх Монгол улсын зам мөнх сайхны өсөх баяр давж улсын арслан Мөнх Баатар бүгд ширээдлээ. Улсын арслан Мөнх Баатар тав давлаа. Түүх бүх улсын зам сэтгэлэм. За баруун талдаа хутгалаа давлаа. Булган аймгийн Бүрэг Хангас сумын Хилчин спортын ороо жигүүр гранд группийн бүх Монгол улсын зам өсөх баяр улсын арслан бүрэндөгсөөр зургаа давж энэ барилдааны их шүүгийн дэвсгэр хүсэлтч байна. За сугатаа барайд авсан тойруулаа шахаад мордлоо. Тойруулаа шахаад атгахгүй хөл цөмөрчсэн энэ дээр нь дагаад мордчихлоо одоо. Булган аймгийн Бүрэг Хангас Мариат Хилчин спортын ороо жигүүр гранд группийн бүх Монгол улсын зам өсөх баяр улсын арслан Батсүрэ 7 давж 17 дугаар жарны хол инжилийн сар шинийн бэр зэрүүлсэн хүчит 256 бүхийн барилдаан түр үзүр галтахаар шалгарч үлдлээ. Тавсан чонсон чирэн сайхан золботой зоримог шийдэмгийн сайхан барилдаа үзүүлдэг өгтөө өсөх баяр зан. За инжилийн хувьд бас бид их онцлогтой цаг үед уулзчихын тийм үү? Ягаад гэвэл дэлхийн нэтэр бас
амьшигт халдварт өвчин гарсан байгаатай холбогдуулаад цар шинийн барилдааныг баг анхуудаа ийм хориглох шийдвэрийг засгийн газраас гаргалаа л да. Тэгэхээр барилдаангүй бүхгүй цагаан сар болох нь гэдэг ийм яриа бол аль хэдийнэ тархсан. Тэгээ бүх сонирхогчдын хувьд бол бас цар шинийнхээ барилдааныг үзэгчтгүүч болтгой одоо хийж болохгүй мө гэсэн ийм хүлээлттэй байгаад байна л да. Та энэ дээр одоо ямар байр суурьтай байна? Одоо энэ айхтар энэ өвчин гарсантай холбогдуулаад энэ цоцлохын зөвлөлтөө бид бол олон цагаан сар, олон баяр наадам, олон барилдаануудыг одоо бий болгож барилдаж болно. Тий. Зөвхөн яг энэ үедээ давхцуул заавал барилдаад авах би шаардлагагүй л гэж бодчихно. Тий. Төр засгийн шийдвэр маш зөв шийдвэр гаргаж байгаа. Тий. Олон цугласан газар. Бид бол уламжлалт цар шинийн хаан баярыг гэр бүлдээ сайхан. Тий. Тэмдэглээд бас нэг олон хөлийн газар явахгүй тэмдэглэл бас энэ өвчин одоо энэ одоо мэдээллээр тийм ээ одоо бид хөрш оронд маань гарцсан байдаг. А тэгэхээр бол бид бол хамгийн их өндөржүүлсэн бэлэн байдалтай байх хэрэгтэй хүмүүс. Тий, тэгээд манайх бол Монгол улс чинь цөөхөн хүн амтай харцсангу. За тэгээд яг уу Монголоос минь одоо холуурл байх бах. А яагаад гэж бодож ин хэн Монголын одоо эрсдэл суур амьсгалтай энд бол одоо нян одоо энэ бактериуд нь харцсангу төсвөргүй байх болох гэж бодож байгаа. Таны хувьд сар шинийн барилдаанд ер нь яг хэдэн жил задгалсан бэ? Хамгийн санаанаас гардггүй сар шинийн барилдаан юу байдаг бол? За би нэг 10 гаруй жил задгалсан сар шинийн барилдаанд. Тий анх цолгүй залуу хөх байхдаа барилдаж байсан. Тэгээд аймгийн яслан болсноос хойш бол тасралтгүй барилж 15 оноос 19 оны хооронд би барилдаа би бас тодорхой шалтгааны улмаас тэгээд нодлон барилдсан. Тэгээд нодлон тааруу барилдсан. Даваа авч чадаагүй. Тэгээд сүүлийн үед ер нь жоохон бэлтгэл одоо багтаа байна уу да гэж харагдаад байгаа шүү дээ өсгөө зааны үед. Бэлтгэлжилт ер нь бол бас саарсан тийм байгаа. Тэгээд бас нөгөө бэлтгэлгэмтлээс болоод тэгэхээр буцаж форумдоо ороход бол одоо бас насны өвчнөс амирчүүний насны өвчнөс буцаж ороход нэлээд тийм удаашгалтай. Тэрнээс бол бас эд залуу байхад тий анх гарч ирж байхад энэ төр бол бэртлэгэнтэлч хурд идэгдэг. Тэгээ хурдан боромд ордог гэсэн болоод цаг хугацааны хувьд бас жоохон тий сунаадах тал байд юм бэл. Цагаан сарын барилдаануудад үзүүлсэн амжилтын статистика та өөрөө нэг зураглаж, товчилж таамаглал ямархуу дүр зураг гарч ирэх бол 2015 онд Санжаад Амбит төрүүлдэж би үзүүлж байсан. За сүхүү ирзаан баруун гар талаараа давуулаа зодгоных нар өрөө мөдөрөө сатгаа барай давлаа. За сугантун сэжлээ. Давуулаа. За бяртаа хүнийг бол одоо давуулна гэдэг бол усаа горуу өөр их нь алдаа алдаа. Давуулан готон сугантун сэжчихлээ. Эрх мөндөд үзэгчтэй. 17-р жарны галзууруулагч хэмээх модон он инженерийн сар шинийн барьс суулсан улс аймгийн алдар сул тавьчид 256 бүхий барилдаанд Арханг аймгийн Аши алсан Мариад Зэвсэг төчний 232 дугаар анги алдар спортын хороо Ачинэ корпорацийн бүх Монгол улсын зан Жими Дэрэгзэнгийн Санжаад ам төрүүлж Булган аймгийн Бүргэнгай Смарад Хилчин спортын хороо Жигүүр Гранд группийн бүх Монгол улсын зан Мөнх сайхны өсөх баяр үзүүлэлтээ. Аймаг зэргийн цолтой бүхчүүдийн барилдаанд мөн бас үзүүлж байсан. Өсвөрийн хүүхдийн барилдаанд төрүүлж исэн цагаан сарын. За тэгээд шүвгт шалгарч байсан. За доогор даваан ч унж исэн тохиолдлууд байгаа. Одоо тэ сар шинийн барилдаануудад. Тэг ер нь бол барилдаан бүхэн бас их сайхан дурсамжтай, дурсгалтай тийм л байдаг. Би барилдаанда барилдаагүй ч гэсэн бүх өргөндөө бүхөө үтчихэд тэгээд хараад эндээсээ гараад хараад тэгээд бид бол гацсаал тэгэл бид туу. Тэгтэй. За үндэсний бүхөөс гадна тантай бас Солонгосын одоо үндэсний бүх гэх юм уу да тий. Ширийн бүхийн холбоо гэж Солонгосын үндэсний бүхийн холбоог бас та тэргүүлж ажилтдаг шүү дээ. Тэгээд ширийн бүх гэдэг маань Монгол бүхөөс яг юугаар аялгаатай юм? Та яагаад одоо энэ бүхийн Монгол дахь холбооны тэргүүн болсон юм бэ? Энэ үүх түүхээс надад их сонирхолтой санагдсан. 2012 оноос хойш тасралтгүй оролцсон юм манайх. Энэ ширийн бүхтэй би бол анх өөрөө тэр бүхөр барилдах гэж очсон юм л да. А бөхчүүдээс өсгөрөөдөө харцгах өндөр баян мөх начин одоо тэгэрэл харцгах гал манай Батцорог начин бид хэд одоо анхны барилдаанд очиж барилдаад
миний очиж байгаа анхныхтай. Ур жил нь бол манай бөхчүүдээс оцсон байна лээ. Тэгээ ер нь бол бас барилдаж болмоор юм байна. Яг мэрэгжлийн спорт учраас биднээс бол эрс өөрлөлтөө дивжнээс ахуулаад өөр барилдааны дүрм. Тэгтээ бол Монгол хүн, Монгол хүү, Монгол эр хүн гэдэг бол ямар ч бүхний төрлөөр барилдах юм боломжтой байна гэж харсан. За тэрнээс хойш бол энэ хугацаанд би сайн барилдаж байгаа залуучуудыг за бас өөрийнх нь бэлтгэл сургалт хийгээд одоо тэмцээ үзэх гэж одоо залуучуудыг авч очиж олон залуучууд энэ барилдаанд бол оролцсон. Хамгийн тууштай явж байгаа холбоо бол одоо манай холбоо байгаа юм. Ширийн бүхийг ерөөсө бүхний төрлийг л энэ хөгжүүлэхэд бүхэн өөрөө оролцох ёстой юм. Тэгээд би хөгжүүлэхин төлөө л явж байгаа. Тэгээд эн чинь бас төрийн бус байгууллага бид нар бас хууль дүрмэндээ захирагчтай төрийн бус байгууллага байгуулад энэ солонгосынхон холбоотой хамтарч ажиллахын тулд бид нар холбоогоо байгуулсан. Би өөрөө санаачилж тэгээд одоо монголчууд их тандема уу багш гэдэл одоо энэ тэр чөлөөтийн солонгосон ууж ёон гэж юм. За тэр хүн бол одоо намайг солонгосуудтай холбож өгөөд солонгосын бүхий холбоод. Бид бол чамлахааргүй одоо мэрэгжлийн спорт чамлахааргүй амжилт гаргаж байна. Тэгэхдээ яг мэрэгжлийн тамирчин бэлдэхгүй бол бид мэрэгжлийн спортод энд үндэсний бөхөө барилдаж чад тэнд ширим очиж барилдна гэдэг бол учир дутагдaltaа. Мэдээж энэ бэлтгэл сургуулж шал өөр. Манай бүх бол одоо энэ сайхан юм талбаад ингээ барилддаг. Тэнчин бол шууд гараад золгуулод 1 минутын дотор барилдвал 2 үе барилдулдаг. Энэ гадаадуудын барилдаан гэж хэдий. За тэр их авраг шалгуулах барилдаанд бол ер нь нэг 300-аас 500 бүх барилддаг. Тэгээ тийм 9 даваатай юм наадам болдгийн. За тэнд бол манахаас манай төвшин баяр авраг шүвгийн 16-ад шалгарч үлдэж ирсэн. За гадаадуудын барилдаанд бол 50-60 бүх тий барилдж байгаа жил болгон. Энд бол Испан, Орос, за тэгээд Африкийн орнуудаас ордог. Одоо жишээ нь Ган, Шинэ Зеланд бас ордог. Хамгийн хүчтэй өрсөлдөгч бол Испани манай хоёрын дунд явдгийн. За Хятад мэдээж одоо Хятадын өмнөд үсээр Солонгостой хэл залгаа байдаг. Солонгосын одоо гаралтай тий Солон манай өвөр Монгол тайлах Солонгос хүмүүс яг тэр бөхөө бас барилдаад байждаг. За Оросын Якут, Сахалин гэд эднээс бас бөхчүүд. Энэ жил бол одоо Туваагаас бас нэмж орсон байл. Тий Сахалин бол үндс хүсэн бол бас Солонгос хүмүүс. Одоо дайны үед бас тийшээ дөрвөж гарсан одоо ийм хүмүүс байт юм аа л да. Тэгээ бас л өөрсдийнхөө уламжлалыг авч үлдэж тэр ширийн бөхөө барилддаг. Гадаадуудын барилдаанд Испани бөхчүүд их сайн байсан юм. Сайн ер нь. Тэгсэн Испани бөхөөрөө ч гэсэн ер нь сайн шээ. Испани үндэсний бөх нь Солонгосын ширийн бөхтэй адилхан. Төсд золгож барилддаг, элсэн дээр барилддаг тийм барилдаа байдаг. Тэгэхээр тэд нар давуу байсан 2018 онд бол Испани бөхтэй тэр гадаадуудын барилдаанд манай ханга бол үнэхээр маш сайхан барилдаа гаргаж төрүүлсэн. Ур жил нь хоёр дороод хойтон жилийн төрүүлсэн. Манай төвшин баяр аварга бас очиж барилдсан, хоёрт орж исэн. За би өөрөө бас тэр гадаадуудын барилдаанд барилж байхдаа бас хоёрт орж исэн. Ингээл хаанхт ялгдах хөхөөр Испани бөхчүүдэд л ундаг байсан юм. Тэгээ ханга маань бол ялж барилдаж төрүүлсэн. 19 оны тэмцээнд бол ханга оролцоогүй. Бас нөгөө Ванчинхүү Арслангийн хөшөөний нээлт Ховд аймагт болоод тэгээ хаад оролцож ингэж яахгүй наа гэд. Намар 9 сард болсон тулааны спортын наадамд бол ханга үнэмлэхүйжинд 2 дугаараар мөнгө медаль. Манай Тамир Начин 125 кг-ын жинд мөнгө медаль авахад ингээд манай үндэсний бөхчүүдээс. За ингээд тэгээ доод жинд жингийн бөхчүүд хасах 100 гэл ингээд 60 гэсэн жингүүдэд медаль авсан. Хасах 105 кг-ын жинд манай Төмөн Дэмбэрл мөнгө медаль аваад тэгээ манай нэг ахын хүүхэд Гармаа гэж аймгийн начин цолтой хүүхэд байд тэгээ тэр маань хөрл медаль аваад тэгээд 60 кг хэмжээнд 65 кг хэмжээнд дашмин бүгэж өвөр ангаа хөхт очиж өөрөө сонирхлоороо бас барилддаг өдөө барилдж одоо өдөө нийл хөхт очиж барилдулсан мөнгө медаль авсан 40 санчийн одоо тийм овоолсон элсэн талбай дээр барилдж байгаа. Тэгэхээр бол одоо сул элс ширийн бөгч нь өөрөө жин хязгаарлаад байгаа. Сүүлийн жилүүд хуучин бол жин хязгаарлалт үзсэн. Сүүлийн жилүүдэд 140-оос доошоо жинтэй
105-аас дээш, 105-аас доошо гэдэг одоо олон жингийн ангилдаар эмхтэйч бас барилддаг мэрэгжлийн бөхчүүд нь. А манайх бол голцоо үнэмлэхүүнд очиж барилдж байгаа. Манай үндэсний бөхчүүд бас одоо нөгөө өвөр Монголд очиж их барилдаад байгаа шүү дээ. Туваад очиж барилдж байна тий. Тэгээ хажуугаар нь бас Солонгос юм бөх рүү бас одоо тэр салбар руу ороод л байгаа шиг харагдаад тий. Яг тэгээ залуучууд барилдаад эхэлж байхад ер нь барилж л үйл сайхан байдаг шүү. Барилдаан болгон сайхан. Ямар ч барилдаа хамаагүй. Манайд одоо авраг гарслангуудаас ахвал бүгд л өвөр Монголд очиж барилдлаа. А туваад очиод барилдж जैन тийм ээ. Энэ бол барилдаан бүхэн чинь сайхан баггүй. Спорт болгон одоо их сайхан нөхөрлөл байдаг. Гоо яагаад нөгөө бусад орнуудын бүхий дивжен дээр монголчууд очиж зодглож гин вэ гэж асуусан гэхээр эргээд бас бүхий ертөнцийнхний дунд ч гэдэг юм уу зарим хүмүүсийн дунд яригддаг нэг юм явган яриа хэлбэрээр л байж байгаа л да. Түүнээс яг албан ёсоор яригдсан юм уугүй юм уу би сайн мэдэхгүй байна. А одоо энэ монгол төрийн наадмыг Монголын үндэсний ястны наадам болгох хэрэгтэй. Тэр дундаа бүхчүүдэд бол ингээд туваагаас, бурайдаас, өвөр Монголоос хүмүүсийг урих хэрэгтэй гэдэг ийм сандлыг гаргадаг хүмүүс их олон байгаа юм шиг харагдаад байна. Тэгээд тэр сандлыг ч гэсэн бүх сонирхогчд залуучууд нэлээд дэмжсэн харагддгийг. Монгол төрийн баяр наадам. Монгол улс тусгаар тогтносон улс тийм ээ. За миний байр суурь бол яг энэ наадмаараа Монгол туурхтны наадам гэд манайхан ч бас хийсэн шүү дээ. Эн чинь ягд хоёр наадам бол байж болохгүй гэж тийм ээ. Тэр Монгол дуурхтны наадам Товоогоос Өвөр Монголоос одоо Халимгаас тийм ээ Алтай гэл одоо Якууд гэл авчраад барилдуулж болно шүү дээ. Яг Монгол улсын баяр наадам 93 наадам бол яг энэ чигээр л байх хэрэгтэй болох гэж боддгий. Манайх сүүлд бас нэг Даншиг наадам гэж гарч ирчихэл Гандангаас зохион байгуулаа Улаанбаатар хотын заграгаад тийм ээ. Сайхан наадам болдог шүү. Одоо баг дөрөвдөг жилдээ болж байна да тийм. Тий, тэр дээр Даншигын цолмол өгөөл болоод байгаа ч Монгол дуурхтны бас цол өгөөд л тэр Монгол дуурхтд уулзгараа тэр сайхан Даншиг наадмаа хийгээд бас цаг хугацаанд баригдахгүй Монгол дуурхтнд яг та сайхан нэгдээ тийм. Наадмаа хийгээд аа Монгол дуурхтны тийм цол авлаа гэд бүгдээрээ сайхан суглаагаар барилдаад цол амжилт терэм гихгүй ингээм барилц. Аа энэ уламжлаа авч ирсэн энэ 99 жилийн айн баяр наадам болох гэж шүү дээ энэ жил 99. Тэгээд одоо нэг жилийн дараа 100 жил. 100 жил авч ирсэн энэ юугаа бол тэгэд ардын хувьсгалынхаа ан баяр наадмыг бол энэ чигээр нь авч үлдэх л зүгээр болов гэж бодож байна. Хог өнөө бодлоо. Юу нь бол яг нь Монгол төрхтний наадам явуулахыг бол та дэмждэг хүмүүс энэ юм байна. Аа тэгэл байх. Бас садан байхын шийдсэн ба хамгийн сүүлийн үеийн загварлах сонголтыг хайж байвал Doras Boutique-ийг зориорой. Бид таны хөлөөс талхаа хүртэл бүрэн өөрчлөнө. Doras Boutique. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Пэрс тавилгын дэлгүүр. Алганыхээ ток шоуны ивент этгээч тоглог шоп дэлгүүр. Хамгийн хямд бөгөөд чанартай тансаг гэрахуун бүтээгдэхүүнийг та Home Plaza Усийн их дэлгүүртэх манай салбраас сонгоорой. Тоглог шоп дэлгүүр. За өсгөө зам маань бас мөнх сайхан гэж өндрийнхэн гэдэг удамтай тийм айлын одоо гэр бүлээс гаралтай ийм улсын зам юм билээ л дээ. Тэгээ өндрийнхэн гэж юу н ямар хүмүүс байваа? Танай ээжийн тал бас барилддаг одоо улсын зам цолтой хүмүүс гэрчлэнгээр байдсан байлээ. Тэгээд аав ээжийнхээ аль аль талаас ерөнхийдөө бүхий удамтай ийм хүн юм байна гэж харж ялаа. Аав юм аав амгийн нэгч цолтой хүн байсан. Өндөр цэрэн долгар гэж. Тэгээд хүүхэд би ч одоо яг л хөдөө нөгөөтэйгээ ингээл одоо наадамд яваалмаар унаал өсгөөсөл манай өвөө их том их тийм өндөр 2 м 10 өндөртэй тийм хүн байсан л да. Тэгээд нутаг орондоо их өндөр
Тэгэхээр өндрийнх ингээд олон хүүхдтэй. Тэгээ өндрийнх ингээд тэр хүүхдүүдээс нь бас барилдсан хүүхдүүд гарсан. Тэ. А сумор нутгатаа л барилдсан юм л да. Манай ээж талынхан ч бас их өндөр биетэй. Тэ. Одоо манай баасан дэрж ах. Манай нах цах. Улсын заан цолтон төрсэн. Тэгээд манай өвөө болвол ээж юм аа болвол барилдж байгаагүй. Тэгээд манай баасан дэрж ах барилдсан. За яг дээр үедээ болвол бас орон нутгийн хошуу наадмуудад барилдж исэн хүмүүс байсан юм байл. А яг миний мэдхи юу бол даав талаас манай өвөө байна. Тэгээд сум орон нутгад бол барилдсан хүмүүс байгаа. Ээж юм төрсөндөө улсын заа. Тэгэхээр хүүхэд байхаас л бүхий орчинд бүхэл сайхан юм байна. Бүхэл гоё юм байна гэсэн мэдээ ороход л одоо тийм юм суусан. Тэгэл бүх болно гэж бодсон уу? Эсвэл нөгөө 10 жилд самбийн тэмцээнд, жудогийн тэмцээнд ордог хүүхдээсэн гэсэн. Тэгэд их спортын тэр хичээлж байж байгаа үндэсний бүх рүү орцсон уу? Анх бол үндэсний бүхэл арилжсэн хүүхд. Өдөрний хүүхдээ ч үндэсний бүхэл арилж шв. Жудо сам бүхээр бол тодорхой хугацаа өнгөрөөсөн. Тий. Олон улсын төв дэлхийн аварга шалгуулалт тэмцээнүүд ч Монгол улс их орно төлөөлж оролцож ирсэн. А сам бөхөр жодо бөхөр Аз ТВ аврах шалгуулах тэмцээн олон улсын тэмцээнүүдэд тий өсвөр залуучууд тий насан туршид тэмцээнүүдэд оролцож исэн. За ерөнхийдөө 2006 онд начин болцоод яг нэг жодогийнхон самбийнхан бэлтгэлийг жоохон цалгардуулад ирсэн багш нар жоохон. Тэгээ нэг үндэсний бүхтэй чи ягаар бас болохгүй тэгээд жодо би ч бол одоо жодо бүхтэй их хартаж жодо бөхөр л бэлтгэл хийж тэгээд бэлтгэлийг бол одоо хүмүүс үндэсний бүхний бэлтгэлийг хийгээд байгаа. Бидний одоо хүүхдүүд тахад бол голцоод зүгээр л их спортын бэлтгэл их спортоор манай хилчин бүхний дэмжээ гэж байсан л да. Тэгээд тэнд бол шалгуур нь улсын аварга шалгуулах тэмцээнээс л медаль авсан. Тэр үндэсний бүхний барилдаанд бол тэр зал тамхины барилдаанд яаж барилдсан бол хамаа байхгүй. Жодо юм уу сам бүхний улсын аварга шалгуулах тэмцээнээс медаль тавьсан юм уу төрүүлсэн тохиолдолд би үндсэн үүргээ биелүүлжээ гэж үздэг байсан байхгүй юу? Одоо манайх спорт хороо болж өргөжөөд үндэсний бүхийн юу гарчаад байгаа? Алба. Бүхийн дэвжээ байхад бол их цөөхөн хүнтэй. Тий. Тэгэл голцвол үндэс барилддаг залуучууд байсан манад. Одоо манай дандаа ахнар л байсан. За тэгэл Жам Бүрвах, Бүрв Сүрэн багш, тий Бүрэн Баатар ах, одоо манай Баасан дөрж ах гэтэр гэл а манай ган хоёг начин баян мөнх начин мэд хоёр ах эдгээр бол одоо бидний дэд үе эдгээр бол бүгд чөлөө тийм үү жудо саамбар заавал нэг тэмцээнд ордог л байсан тийм манай бүрэн сүрэн багш бол дэлхийн аварга Монгол улсын гавья тамирчин Жам Бүрвах бол олон улсын тэмцээн одоо Азийн аваргаас энэ медаль авч ирсэн олон улсын тэмцээнээс медаль авч ирсэн. За тэр болгоны Жам Бүрв начинг бол одоо улсын өс гэдэр начин уран барилдаан начин гэлээд шв. Аа их спортор бол тэрнээс илүү бас сайхан амжилтуудыг гаргаж ирсэн хүмүүс л те. Баасан дөрж их энэ мэддэггүй л бах хүмүүс улсын аваргаас энэ медаль авч ирсэн самбай улсын аваргаас тэр тий ороод тэгэхэд бас л тэгэл тодорхой хэмжээнд хичээлжиж хичээлэг хүн медаль авах гэж л байхгүй л те. Өсөөчөн бас самбай улсын аваргаас төрүүлж ирсэн удаатай юм болж шв те. Тий би самбай улсын аварга насан турш залуучууд гээд төрүүлжээсэн. Тий. Азийн аврагт бас залуучуудын Азийн аврагт төрүүлжсэн. Ер нь бол би энэ хүмүүс их спортоор барилдаасаа гэж бодоод идэв. Одоо энэ үндэс барилж байгаа залуучууд сайхан залуучууд. Их спорт гоё шүү дээ. Гоё хүмүүж чудоо гэж тэр сайхан дэг журам тийм ээ. Өмнө сайхан шүү. Чудоогоор бэлтгэл хийсэн хүн бол. Тий. Тэгэл манай энэ аврагт аслангууд бүгд л байгаа шүү дээ. Зэрэм Хонцгард, Ганбатар аслан гэж чудоогийнх манай тэд яах нэр тэгэл одгоо начин Сүхбаяр аварга гэхэд ч чөлөөтэй чөлөөтэй хичээлдэг байсан. Сүхбаяр аварга тийм Батэрдэн аварга жодо бүхийн тэр юу бол нэг 2006-7 он хүртэл явцсан болов гэж боддیں۔ Заавал тийх ёстой. Их спортоор хичээлэх ёстой. Тэгэд энэ маань сүүлийн бас 10 жил эн чи үе үе яг ингээ бас ямар би нэг тийм судлаад ягаад гэж зөвнүүдэн дээр ингээ харахад бол үеэр байт юм бол 10 жилийн хугацаад. За тэгвэл манай Усгаар зааны хамгийн анхны үндэсний бүхийн одоо дивжээ хэдэн онд хаана ямар наадам байсан бол? Хамгийн аврах шалгуулах тэмцээнд хүүхэд байхдаа
Өсвөрийн барилдаанд. Өсвөрийн барилдаанд тий. Очиж барилжлаас хамгийн анхных бол тий. Тэгээд ер нь бол манай өвөө аав гээл бүхэл хүмүүс тэгэл бүхэл ярддаг. Манай өвөө бол өвөө хүүгээ том болоод ирэхээр нэг гутлаж өгөхө болгаар адгалцсан баг гэд. Тэгж их ярддаг байсан. Тэг би 8 дугаарын төгсөөд тууштай бэлтгэл хийсэн дэвж хоршоол нийгэмлэг дээр Чингэлтэй дүүргийн 39-р сургуульд 8 дугаар ангид төгсөж 9-р ангид хэлсэж орж ирсэн. Тэгээд тэнд байж байсан захирал дуудаж байна гэдэг намайг. Захирал нь манай хамаатан ах байсан юм л та аймгийн зан Ганбат гэж Ганбат багш гэ. Тэгээд захирал дээр яваад орсон их том хүн байсан өөдөө сараад. Тэг би жоох сүрдэт мэдээж 9-р анги одоо ингээд 9-р анги хүүхдээр гарч жоох юм баг. Тэгээд сүрдэт л одоо тэгэл бүх мөх гэдэг хэрэг ч сүрдэтэд их л одоо юу гэнэ бөхчүүдийн юу би ойлгож байгаа юм маань ерөөсөө тэр бэлтгэл хий. Тэгэл одоо багштай зодуулаад л одоо тэгэл энэ хүн зоддог хүн гээд ардсан. Нөгөө нь ч. Тэгээ намайг за замцаад айлгад. Замцаад айлгад. Өмдөө тайлгад гэж. Тэг өмдөө тайлж ард. За гар. За ажилд оц. За би гараач. Тэгээд яасан чинь оройхон яг нөгөө ахын та эн чинь но захирлах маань хэлчихнэ. За хоршоол нэгэнлэг дээр адиа төмөр гэж одоо өдрийн чамаг гэдэг Монгол улсын начин цолтой гавьяат дасгалжуулагч юм шүү. Тэ чамаг яваад очиараа гэсэн гэдэг. Тэгээд яваад очисан. Нөгөө том хүн байна мэж чинь. Тэ бэлтгэл хийнэ гэдэг. Тэгэл тэнд үндэсний үхийн бэлтгэл одоо манай уугийн залуучдаа одоо соронзон болзаа бямбаж руу харцах гэл. Тэгээд их олон хүмүүс байсан. Тэгээд бэлтгэл хийж эхэлсэн дээ. Монгол улсын гавьяат дасгалжуулагч Дамрынгийн Баатар жив гэж Увсан хамгийн Тэссүмийн. Тэгээд эхний тэмцээнд бол Адиа төмөр багш маань Эрдэнэтэд болсон. Өсвөрийн улсын авгын сорил гэж тэмцээ болоод тэнд би очролд 7-р байранд ороод. Хэдэн он бэ? 2000 оны намр. 7-р байранд ороод би төрөл зөвхөдөд хайсан байхгүй. Тэгсэн юм л олон унцхгүй. Тэгээд улсын авраг шалгаруулалт тэмцээнд 2001 он гарангууд болдог байсан. Хоёр насны ангиллаар. Тэгээд Чингэлтэй дүүргийн би нэмэлт спорт хороноос анх очиж, Говьалтай аймагт очиж, Баатарж багштайгаа авч очиж байрал та 4-р байранд орж ирсэн. Тэг нэг л медаль авч чадахгүй л байгаа дсэн. Тэгээд төгсөл хүлээсэн медалийг яа хийцээ авбаа. Тэгээд тэр жилийнхэн 100 Сумынхан баяр наадамд очиж байрал та төрүүлээд тэгээд анхны одоо Сумын зан гэж цол. Тэгээ нөгөө медаль одоо анх одоо зөвч үзэж. Тэр үед одоо хамгийн их одоо цаашаа ингэж хурцлагаар ирж исэн магтаал эсвэл тэр ерөөл хинээс ирж исэн бай. Манай өвөө анхны том амжилт гэдэг чинь би энэ жоохон таар байс тэр зам. Тэгээ хөдөө яваад зөвөө маань тэр наадмыг үзэж чадаагүй юм л да би энэ таар байс очиж гэртээ бай хөдөө. Тэгээ би хамгийн түрүүд өвөө дээр очих. Тэгэл аав гэртээ ирэл тэгэл унтаал босоод ирсэн. Тэгэл өвөдөр очих л аав ээж хоёртойгоо моциклтой гурлаа сонтлоо. Ойрхоос нэг өвгийнхтэй сахалтлах очих. Тэгэл гурлаа очил. Миний хүү мундаг болж одоо том цол авсан байж таа гэсэн. За би ч барыг л одоо за юу сумын цол бол. Нөгөө хатад жоохон ягаад бэлтгэл хийцэн улсын авраг маврыг үдцсэн байсан. Анхны цол юу тэндээс авсан л та. Тэгээ улсын аварт би 4-р байранд ирчээд орчоод тэгээ жоохон харамсалтай барай л да хийсэн. Мөнх хүрэл медалийн төлөө тойрч барай л да унтсан байхгүй. Хоёуланд нь унсан. Тэгээ нөгөө шүвгийн дөрвөөс медаль гоцрно гэдэг нь хамгийн харамсалтай. 3 медальтай. Тэгээ медаль улсын аварга шалгуулалт тэмцээс медаль гоцроод. Тэгээ цагаан сарын яг энэ өсвэрийн барилдаанд миний анхны одоо цагаан сарын барилдаан бол өсвэрийн барилдаанд барилдаж. Тэнд төрүүлээд нөгөө улсын аваргад 3-р барилдааны төлөө барилдаж унсан хүүхдээ хайж тэгж төрүүлж ийсэн. Одоо тэр нь олонний танил бүх байдгүй эсвэл зүгээр тэр одоо суумод тий суумагийн одоо шавнар бэлддэх ган төгс гэж аа за тий би тэр нэг адиа төмөр багштайгаа агуулсан зураг байд юм аа цагаан сарын барилдаа бол тэгж эхэлсэн юм байна энэ бүхчүүдийн яриа юм уу эсвэл бүх сонирхчдийн дундаас гаргасан яриа юм уу бүүмэд одоо ингээ бүхий өргөнд бол нутаг нутгийнхаа зүг рүү очиж ам авсан бүхчүүд нөгөө барилдахж байгаа бүхөө дагуулад өөр өөрийнхөө нутгийн зүг рүү алхацдаг гинэ Тэгээд надад айгүй тийм
хөгжилтэй ч гэмээр юм уу, хөөрхөн ч гэмээр юм уу тийг санагдчихжээ. Тэгээ наадмын талба дээр хүртэл та нар ингээд анзаараарай. Ер нь ус нутгийн бүхчүүд хоймор тэгээд төв тийшээ аймгийн бүхчүүд ингээд төв рүү голлоод ингэж барилддгаа гэж сонсчээс энэ ер нь хэр үнний ортой вэ? Тэгж бол бодог наа яриа гэж сонссон юм байна. Гэхдээ миний хувьд бол зөвхөн дэвжээгэл хуваарлж барилдсан. Аль болох зайтай хаан зай байна. Тэнтэл барилдд. Тэгэхгүй бол бүгдээрээ одоо эн чин булганы бүхчүүд олноороо гарч болно. Овс өвөр ханга мөхчүүч олноороо гарч бол, наранган мөхчүүч олноороо гарч болно шүү дээ. Тэгвэл өнөр нэг нэгэ давалцгийг зүүн тэнд барилдаад явах юм бол адаглаад энэ өргөнч нөгөө хуваарлалт олноороо гардаг учраас бэлтгэн бэлхий гарч чад гэдэг. Хажуу талаас нөгөө мэдээж урагшаагаар харж барилдаж байгаа тийм хажуунаас эн чин их хүчтэй барилдаанууд ирнэ, хөл гардаг одоо дарагдана. Тэг их осолтой л доо. Тэгэхээр бол ер нь тэгэхээр дэвжээгээл их зүв хуваарлж барилдах ёстой юм болоо. А тэрнээс их спортын дивизион учраас хоёр бүхэл гарч байгаа ш дивизион дээр шүүгчтэйгээ. А шүүгч бол барилдаа нэг шүүгэл хараал. А хоёлоо л барилж байгаа тэр дивизион дотор. А хуваарлсан дивизион тодорхой. За манад бол би бол одоо яг зүгээр сонссон юм байна. Тэгтээ сайн мэдэхгүй юм байна. Тэгтээ нэг гарсан газраа л гараад ах шиг санагддгийг. Ер нь яг зүгээр нэг жишээ нь дивэ шава хийчихэл ирэхэд нэг зүг рүү алхаад байгаа юм шиг тэгж мэдэрм төрдгөл дөө. Одоо та яг энэ хавьд яг баян очиж байрлал хаан байна. Тий энэ зүү урд тий тэгээ дугруугаа хараад өрөөлөлтэй л барилдд. Энэ голцоо энэ зүү урд зүгт ирсэн байдий. Тий. Зүү урд зүгт гиснээс Дорногов аймгаас аймгийн арслан цолоо авсан. 2004 онд бүх цэргийн баяр наадам 4 даваа 5-ын даваанд лавгдарж начинтаа тунж оролдоод унаад лавгдарж цэргийн аслан болоод хоёлоо цолгоо залуу хэсэл та. Булган аймгийн баяр наадамд оч барилдаад 5-ын даваанд төвшин баяртайгаа тунж оролдоод бас өгдөг шаардаад. Тэгээд за аймгийн цолчтой. Яггүй манай одоо дахиад жил үлэх хэстэй гэсэн бодолтой байж гисэн. Тэгээ манай нэг ээжийн дүү хот явах гэсэн хамт явсан. За тэгээ тэр үед чинь бол зодог шуудаг гэдэг бол би хаач барилдаан таарч магадгүй. Одоо миний энэ гар утсны хэрэглээ шиг зодог шуудга байнгал өгөл авал гэдэг гэсэн. Дорногов аймгийн баяр наадам болоогүй юм байна штэ. Наадам тэгээ 7 сар сүүл болцсон байсан. Тэгээ Дорногов аймгийн наадам их гэж штэ гэдэг. Тэнгүүт нь богоон төсрөөс ууцсан. Тэгээ тэр барилдаанд очиж барилдаал. Тэгэл тухайд бас л олон бүх цугулсан байс тэгэт тэнд сайхан барилда төрүүлсэн тэтэй аймгийн ясл болчихсон. Алганыхээ ток шоуны ивент этгээч тоглох шок дэлгүүр хамгийн хямд бөгөөд чанартай тансаг гэрахын бүтээгдэхүүнийг та Home Plus улсын их дэлгүүр дэх манай салбраас сонгоорой. Тоглох шок дэлгүүр. Өсгөө зан маань ер нь их ээж амтай хүүхэд юм байна гэсэн бодол ягаад ч надад төрсөн. Тийм шүү дээ. Ямар санта ээж ямар мар унахыг гэж. Тэгсэн манай эмээх хаши юу байсан. Гэхдээ энэ ч одоо мари ч аав ч мэддэг юм аас ээж юу мэдэж байгаа гэж. Тэгж хэлжсэн тохиолд байд. Ер нь бол ээж амтай. Ээжтэй тэгэл 10 жил мэлд байх чинь ээжи хот орж ирээд л өдөө буцаал гарах. Дагаалгүй юм л шүү дээ. Эхтэй хөөт ээжтэй юм шиг үлээ. Манай аав чинь ерөөсөө тэгж дуурдгуу, үг дууцоотой л хүн байс. Тэгээд охинтой бас илүү. Би ч нэг охин дүүтэй. Тэгээд тэгдэм болоо л гэж боддё. Ер нь баг багтаа бол их ээж рүүгээ. Тэгээд би ч нөгөө нэг их сонин төгтөл. Яг миний доотлын дүү чинь нөгөө төрчөө тэгээд өдөөний чинь манай дүү чинь хавар төрсөн. Яг л малчин тэр үе чинь 80 донд чинь нөгөө нэгдлийн малтай мал малд залуу гэрвэл тэгээд 3 ойрхон хүүхэдтэй 2 ойрхон хүүхэдтэй одоо ингээд бид 3 их ойрхон төрсөн. Тэгээд манай дунтлын дүү манай ээж яв юм аваа авчихсан. Тэгээд би болохоор тэгэхээр нөгөө дунтлын дүүгээ яцгаар их эрхэлсэн болов уу гэж бас боддیں۔ ээжтэй. Аа бол яг тэр чинь байнгын одоо ер нь бол хавар өвөл бол хэцүү шүү дээ. Малтай байна гэдэг бол. Тэгээ мал төлөхөөр бол тэгэл аа бол өглөө гараад шөнө орж ид тэр үед хүүхэд одоо яа даав дэрхлэх одоо тийм байсан юм болов. Тэгтээ бол одоо намайг өдөр зэрэгтэй явж
бол аавын сургаал. Тэ одоо тэгэд хүнтэй харьцах, харьцаа тэр юмнуудыг л одоо суулгаж өгсөн. Эрмгийн байх үедээ одоо эрмгийн байх энгийн газар бол 13 байх ёстой гэдэг зарчмыг бол одоо аавасаа л их үлч сурсан. Ээж бол харин сайхан аав шүү дээ. Манай ээж их ярьдгий, одоо ч гэсэн ярьдгий. Нөгөө хоёр дүү маань болохоор ингээд нөгөө за яад одоо нөгөө зүггүйтэй л бид нар чи тэгээ сураар ороолох гээд тэгээ би бол зогсч гээд ороолгуулчихдээ. Хоёр дүү бол хөл гартаа ноцолтод ерөөсө ороолгуулдгүй байсан. Тэгээ би ер нь бол манай баасан дэр жигч ярьдгий номхон хүүхэд байсан юм болоо. Тий. Тэгээ сүулдэ жоохон томроод энэ төр яалал гэж дуулж ирсэн зөв сахилах гол үеийнх нь нэгэн. Тэгээ их баг багтаа бол их номхон хүүхэд байсан гэдэг. Тэгж л ярьдсан шүү дээ. Нэг ундаг дуугийл их сумда ганцаархна ундаг хүүхэд байсан гэдэг. Тий. Тийм яриа байт юм бэлээ. Манай сумын төвөөс намаржаан та намарч нь дулаахан 9 сарын анги хичээл орчихно. Тэгээд нэг даваа даваад ойрхон уул нь бол ойрхон. За нэг 7-8 км орчим. Тэгтээ нэг айгүй тийм огцом даваа давдаг. Яргаатын даваа гэд. Тэрнгүүд би морьтой ч явна. Тэгээ нэг жил нэг хавар ээж мэн дугуй авчихсан надаа. Тэгээ хавар ч гэсэн тийшгээ буучдаг. Тэгээд гэрээсээ хичээлд явахдаа дугуйтай яваад. Тэгээ тэр 100 жанга би тэр дугуйг унсая. Тэгээ ер нь бол дугуйтай л явах хэрэгтэй маань гэд. Тэгээ тэр бол нилээ юм. Нэгдүгээр би дуртай тэр дугуйтайгаа явах. А хоёрдугаар бол асар их тийм юу гэсэн юм бэл. Тэгэл дугуй болсон байна. Тийм бэлтгэл болсон. Тэгээ дугуйтайгаа өдөржөө явчаад шинэ орж ирээд унтахаар унтчих шөрмснүүд татаад болчингууд зангираад энэ нөх шөрмс хүүхдээ. Тэгэд хамаагүй тэрийг яахгүй бол тэр дур сонирхлороо нөгөө дугуйгаа уналж ийгээд исэн юм бэл л одоо бодоход. Ер нь бүх хүний хувьд нөгөө хамгийн сайхан дур сумжуудын нэг бол өөрийн гэсэн зодөг шуудагтай болох тэр цаг үе юм шиг байна. Эсвэл хамгийн анхны зодөг шуудгийг ер нь хин өгчээ, ямар хүн уралж ирсэн, одоо ямар хүний уралсан зодөг шуудгийг өмсч дивжэнд гардаг вэ? Миний өөр юм болсон зодөг шууд спортын дугаард нь саран зодөг гэж зодөг шууд хамгийн анхныхаа зодөг шууд хийлгэж ирсэн. А тэрнээс өмнө бол манай одоо үеэлийн зодөг шуудгийг их өмсөж одоо тэмцээн оролдоонд явахдаа нөгөө хөөхт штэ тэгээд хөөхт. Тэр зодөг шуудгийг их өмсөж одоо баатар хөөгээд манай үеэл ах сумын занцалтаа энэ бүргэнга сумд 2-4 үлсэн тэм сумын занцалтаа хүм байдгийн. Тэгээ баатар хөөгийн зодөг шуудгийг хамгийн анх өмсөж. За тэгэл тэрнээс хойш яг өөрийн зодөг шуудгатай болоод анх 2000 онд өөрийн гуталтай, малгаатай, зодөг шуудгатай одоо бүхийн бүрэн хэрэгсэлтэй. Тэгээ би одоо тэгэл гутлын ногт, тэг хонгоны дарааллага гэл одоо бүгд яг хотод орж ирэл нэг одоо цэргийн хүнээр ярих юм бол одоо дүрм тувцаа бүрэн өмсөж анх 2000 оноос тэгж эхэлсэн. Тэгээ миний гутлыг бол манай өвөө баг багт л ярддаг ус хүүдэн нэг булгаар адгалсан булгаар. За тэр булгаараа хийж өгнө гэсэн нөгөө булгаараас үлдэ олоог үлдэ. Тэгээ тэгэд олон юм дотор ингээд тэгээ өөрөө надад гутал ингээд автсан бэлэн гутал автсан өгөөд тэгээ өвөөгийнхөө өгсөн гуталтай тэгээд аманд ирч зодөг шууд хэлгэж өгөөд ингээд малгай аваад тэг анхны зодөг шууд гэж хэлгэж өмсчихсэн. За би энэ бүхий өргөнд байдаг. А манай Ганбаатар Аслангийн маань гэр бүлийн хүн Эрдэнэцэг ихчийнхаа хийж өгсөн зодөг шуудгийг бас нэлээ олон өмссөн. А одоо бол Ганбаатар Аслангийн охин хийсэн. Одоо яг хамгийн сүлд хийлгсэн зодөг шуудгаа өмсөж гэж барилдж байгаа. За яг олон зодөг шуудгийг хийлгэсэлтэй. Бас зодөгч нь бол заримдаа их бүх байна. Зарим нь за заримдаа одоо тэгээд л ян янзын барилдаанууд гарна. Аа сүүлийн үед бол яг бүх өргөндөө хэлсэн цодгоо сүүлийн цодгоо тэгэл өмсөл барилдчихна. Хэлсэн шттэ аав хүн охиндоо аим гэдэг шиг одоо өсгөө авраг маань бас өсгөө заа маань тий гурван сайхан охины аав охтууд юу нэг хаттай тий охтуудтай бол та аим уу
Гэхдээ одоо тэг л байх юм чи. Өөрөө бас тэгээ даа манай тэр хүүхд мөхнийг загнаж бол хүүхд ирээс. Ер нь надаас хүүхд ирээс яадаг. Ямар ч айлын хүүхд одоо ингээд хөлд ороо тийм ээ. Одоо хэлд ороогүй ингээд хүүхдүүд мөхтүүд над руу яхад ди. Тэгэхээр бас их дөлгөөхөн байт юм дий. Манай хүүхдүүд бол их эрхлэн шүү. Тэгээ одоо жоох томроод ирэхээр яхаа болчиход байна. Тэрнээс баг багтай бол тэгэл өсө зүтгэл байна. Авраад л анхаа болсон дурсамжаас хуваалцаач та. Эрэгтэй хүний хувьд юу нэв гэж дуудвал хаа болох тэр мөч мэдрэмж дахин давтагддгүй тийм сонирм мэдрэмж. Манай тамирч ч жоохон хинэггүй төч юм. Би 2006 оны 8 сар 7 сарын 24-нд манай том охин төрсөн. Тэгээ 7 сарын 24-нд би Эрдэнэ тотод Эрдэнтийн 30 жилийн өгч болоод 2006 шинэ начин болцсон. Тэгээд одоо эхнэр бол төрөх сардаа орсон байгаа шүү дээ. Тэгээд бас энийг гүйдүүлсэн. Тэгээд хүмүүс Эрдэнтийн наадамд явааг юм гээд Эрдэнтийн наадамд яваад. Тэгсэн оройн гинтгэ өвдлөө. Тэгээд Эрдэнтээс ирнэ гэдэг чинь тодорхой хугацаа орно. Тэгээд өглөө орчихсож байгаа юм. Тэгээд эхнэр төрчихсэн төрсөн. Тэгэл эмнэлэг рүү орсон. Тэгэл битэр чин мэдээж бас тодорхой хэмжээнд оюутнаасаа үерхэд тэгээд их баг суусан болохоор тэг анхны хөвгт маань 2 жил гараа амьдсны дараа тэгээд төрсөн. Ер нь бол бэлтгэлтэй байсан л гэж боддоо. Залуу байсан ч гэсэн тэгээд эрт гэр бол болоод эрт хамт байсан болохоор бэлтгэгдсэн байсан. Сайхан л мэдэрч тэгэл 2006 он ер нь таны хувьд тэгвэл нэгэн тийм дурсамжтай жил юм байна тий. Улсын начин болж исэн. Тий. Аа болж исэн. Улсын начин болохдоо бас нийлэн дурсамжтай болсон юм уу гэж бодсон. Би ер нь таныг Өсөх Баяр аварга одоо адилхан нэртэй болохоор ч тэр юм уу. Тэгээд ер нь бол Сумьяа Азар аваргын их фэн юм байна гэж боддгийн штэ. Миний хүүхэд насны дурсамж ерөөсөө л бүх Арадио гэж хөдөөний хөгт чинь тийм үү? Арадиоор тэгээд юу явна? Бүх явна. Тэгэл одоо тэр Арадио сайхан ярьж байгаа юм уу? Тэгэл нөгөө телевизтэй харьцуулал их боддог. Аа бичиж анаалт манаалтыг бичдэг. Шагаагаар их тоглоно. Шагаанда нөгөө бүхчүүдийн нэр өгж тэг морь болсон давнд гэх жишээтэй тоглоно. Тоглоом бол тоглоом мөртлөө одоо бүхтэй олбоотой юм байсан. Аа ер нь Сумьяа аваргыг бол би яг үнэхээр тэр барилдааны сурыг гэж мэрийсэн миний тэр Сумьяа аваргын тэр баруун хонгодгийг бол би олон дуурайж давтцснаас ер нь бол миний анхны л зөвөр анхны барьцан дээрээс л хийдэг нөх болсон байсан. Энэ бол зөвөр хүсэл сонирхлоор л хүн юм сурах их сайхан юм л. Тэгээ өөрөө ч олон жил хамт бэлтгэлд ид барилж байгаа үед нь сүулдэ төрөлтөн төрүүлээд одоо дөрөвснөөс хойш улсын наад барилтлал нь дандаа бэлтгэлд хамт гарч ирсэн. Нэг хүнээс сүрдэн гэж үйдэн штэ. Яг тэр нөгөө сонсдог байсан шүтдэг байсан хүмүүсийнхаа хүрээлэл дунд боддоороо ороод ирэхээр одо тэр мэдрэмж яаж тасж исэн бэ? Барилдах юмсэн гэж бодоод. Намайг барилдгийг гэж хэлээсэй гэж тэгэл ингээл аль болохоор нүдэнд нь өртчмөр санагдал тэ. Тэр унах мунах бол хамаагүй штэ. Яа чанга унах ч хамаагүй. Зүгээр л би тэр хүнтэй зөрөөд барилдаад үтх юмсэл гэж бодоод. Сүрдэлгүй яхад ирч. Би чинь сург байхгүй штэ хажууд нь. Тэгтэл нэг ингээ золгоо тэ. Илүүснээс натгаас инжгнээс натгаад тэр үтх юмсэн. Анх бол тэгэл заал мааланд гараад энэ том бөхчүүдтэй таарал барь завж үзэх юмсан. Барьцгүй л мөн нь шүү дээ. Эхлээд бол тэгээ барьцтай барьцгүй л барьж чадахгүй л юм нэш. Нөгөө том бөхчүүд аль хэдийн очсон шүүрээд авчихсан мэхээ хийцэн. Гарвал зүгээр тэр барьц марцсан дээр үлээл. Тэгээ сүвэлдээ бас аймгийн цол мол аваад аймгийн цол авах хэмжээнд очижээж барьц марцнаас барьж шүү дээ. Тэрнээс үл сураг байхгүй. Тэгээд 2006 онд чинь Сумьяа Азар аварга болоод та начин болж ирсэн. Би улсын хац амар төвчин гэж. Тий, улсын начин, хурд жилийн начин байсан. Би тэр 5-ын даваанд тунж барилдаад. Тухайн үед одоо их сайн начин байсан. 4-ын даваанд хоноалтор баасан дэрж хата барилдаад баасан дэрж хайцсан байсан. Би ч бас тэгэл хүн чинь их сони юм биш. Улсын цолмол одоо ингээд бодоод бас цол авах хэвээр байна гэж бодоод бас ахтайгаа таарчсан. Хэлбэр даваа авах гэдэг шүү дээ. Тэгж бодчихлээсэн. Ах маань унтчаад би зүнхийг барьцсан. Тэгүүгээд өтсөн. Одоо би яах юм бэ? Одоо эн чинь нугадах юм байхгүй шүү дээ. Тэгээ одоо би яах юм бэ?
чи яа тийм чи тун жирэлтэл начин болно шүү. Гэхдээ нэрэж тийм шүү би тун жирэлтэл начин болно шүү. Би буцаад тэгэл алхс. Тэгээд ялцвал би ч одоо намагч авчихч болов гэж одоо л дээрээс ягаад байсан. Тэгээд ахгүй байсныг бодохоор бас гайгүй л байсан юм лээ. Тэгээд тунс. Хин өсгөрөөд булган аймгийн хараал хэлжин хөлөөнд өх улсын начин сгрээд 5 дараа тунж улсын начин амар төвшингөөр тавдруулж улсын начны үйлслийг хангалаа. За үүнхээр тун жирэлдэл улсын начны үйлслийг хангана гэдэг үнэхээр сайхан. Тэгээд өнөөдөр бас студид зорж ирсэн залуучуудын төлөөллийг би бас бэлдэж ирсэн асуулт асуухаасай гэж хүсэж байна. За сайн байна уу. Тэгээд энэ сайхан зааныгаа одоо ингээд хараас оож байгаа. Яг зөв энэ цаг мөчт одоо хамтгаа та тун их баяртай байна. Тэгээ өсгөө зааныг бол ерөнхийдөө мэдлгүй яг одоо халахын сайхан юм сайхан заан тэгээд ерөнхийдөө их сайхан цацаа цалгаатай их сайхан цоглог тийм их сайхан бөхөлтөө ер нь би яг өмнө нь бол зүгээр ингээд зургатаар үзээд ингээд яадаг гэсэн одоо ингээд яг амдаар нь хараад яригийн сонсоход их сайхан хүн байна тэгээд одоо ингээд бэлгшээлтэй их гоё тийм зүгээр л одоо тохиолдож байгаа юм шиг боловчиг одоо хойно одоо ингээд бодохоор их гоё тийм бэлгшээлтэй тийм ямар гоё гоё тохиолдол тийм сонин содон ч юм их тийм гоё тохиолдол байвал тэрийг л сонсъё гэж тийм бодож байна. Гоё асуулт байна. Баярлалаа. Зарим хүмүүсийн нөгөө наадамд ирж яхасан чон мон харагддаг гэл. Э тийм яриа байт. Бэлгшээл их сонин байт юм аа. Миний доотлын дүү намайг их дэмждэг байсан. Тэгэхэд дүү маань нэг явжгаа тийм метал ос бүр хөдөө штт. Тэгсэн чинь юм их цагдаагийн эмблемтэй. Одоо тэр цагдаагийн эмблем чинь нөгөө нэг начны малгааны тэмдэгтэй төстэй штт. Тэмдэг нь тийм байх хэрэг. Тэгэд юм нэг шар медал. Тэгэд өөрөө нөгөө бүхэн тгийүүтэ нөгөөтгөө тоглоод тэгсэн нэг миний бас өмсчээсэн жанж малгаа нөгөө хуучлаад тэг бүх юм малгаа. Тэгсэн тэрний ингээд юм дээр хатаад одоо энэ тэмдэг шиг. Тэнгүүтээ өөрөө залаа ойоод. Тэгэд ээжийн нөгөө нэг хэмээ ингээ хийж исэн юм аль тийм нэ шар. Одоо энэ залгааны юм шиг. Тэнгүүд энийг ингээд нугалж ойоод нөгөөд чинь ингээд. Тэг ингээд дөрөн ширх юу яатсан байдаг хөөхгүй. Ингээд ойц. Тэг тэр бол ингээд дорсон чи аа нөгөөд чинь гэж байгаа. Тэгэд ингээд олон жилийн дараа гарч ирсэн. Нөгөөдх нь. Тэг нөгөөд гарч ирсэн байхгүй. Тэгсэн чинь өөрөө бодоол сая 2 жилийн өмнө ч л үүтэй. Би ахаа их буруу юм хийчихэ. Ингээд яасан. Би энэ дээр дөрөв шүгрэн гэдэг яц. Та хоёроос нэр дөрөв шүгрч тэрнээс тийш явахгүй юм байна шүү дээ. Тэгээ би энийг нэг тав болгож яая гэдэг. Тэгээд их тийм дорсомжтой зүнтэй. Тэгээд начин болдог жил манай Баяр Магнаах олон жил барилдсан хүмүүс их нэрвтэй байт юм л говьтой Баяр Магнаа гэдэг. Тэг би тэр цог начин болчихсон. Тэг хоёлоо нэг өрөөнд бугын сангаач бэлтгэл гарчаад. Тэг нэг өрөөнд ч өглөө. Миний начин болдог наадамч нөгөө Монгол улсад 3 өдөр наадсан наадам шүү дээ. Тэгсэн нэгэн даваанд хоёлоо нэг давцсан, хоёрын даваа эхлэх гээд. Тэгэд гараад дахсан. Манай хүн тийм бүхийн дуутай эрхэн баяр начны тэмнэ СД яачих. Тэгэд шууд хөгжмийн асаачдаг байх би. Манай хүн ах болохоор нөгөө олон жил барилдсан жоох нэрвтэй. Би бол хамаагүй өдөр чинь 2 дахь жилээр улсын наадам барилдж байгаа. Тэгээд яасан зардын наадмын залуухан начинтай энэ төрлийн дуламзар начин зориулсан туг эрхэн баяр начин дуулсан юм байлаа. Тухайн үед тийм СД гаргацсан. Тэр СД нь тэгээд яах вэ? Тэнгүүд нь би буцааж унтраа. За заах. Хоёул өнөөдөр начин болчихоо. Энэ одоо ингэ дэмэм яриад байдаг шүү. Намайг. Гүй начин болцаахаа. Тэгэл ах маань дахид дуграагүй. Тэгээ очиад хоёул хонцоод маргааш 6-гийн даваа эхлэх гэж байгаа хөөхгүй. Тэгсэн чинь нөгөө хоёул начин болсон чинь хүн бүхэн давхиж ирээд би тэр хоёр машин цуулга аваадсан. Тэгээ дараа надад хэлчихсэн. Хоёул нэг машинтай явсан бол харцсан болно шүү дээ. Чи тэгээ сал дахиад ах чинь давхиж ирээд заа надад салга аваадсан. Тэгээ тийм их сонин тийм бэлгшээлтэй. Тэгээ сумын аврын тэр төрүүлдэг жил байсан бид нар 11-ний өглөө ууланд гарсан. Тэгээд ингээд одоо тэнгэрийн одоо заацч гэдэг юм тийм ингээд нэг одоо нарны нэг тусгалаар ингээд нэг цагаан ингээд тэнгэр газрыг холбосон юм ингээд татахгүй юу. Тэгээд нэг настай хүн хажууд зогсчих. За за манайхаа л их сайхан наадах нэ. Монгол бүхийн босоо цагаан хямар гэдэг чи одоо энэ тэнгэр газрыг холбосон энэ цагаан хилдэг юм аа гэж. Тэг 2006 онд.
Тэгж хэлжсэн манай гал үнэхээр улсын наадмын төрөвтэй. Тэгээ улсын гурав начинтай. Манай ганхүү Баяр Магна бид гурав начин болж ингэж наац. Аа тэгтээ их юу наадтай юм байна тий. Улсын наадамд бас маш олон жил зодоглоод байгаа. Тэгээд энэ зааланд аягүй сайн барилдаад байгаа хэрнээ начин болчоосоо гэсэн хүмүүс хүлээлт байхад хоёр дахь жилдээ л улсын наадамд ороод начин болно гэдэг бол бас их олон аавын хүүд заяахгүй аз баха. Аз гэхээсээ илүү бэлгийн сургууль сайн байсан. Хоёрдугаар надад боломж байсан. Начин болох боломж нь 1024 жил бүх барилдсан байхгүй. Тэгэхээр чи 1024 барилдна гэдэг чинь 5 давна гэдэг чинь би 32 дүлдэж байгаа. Тэрнээс 512 16 дүлдэн энэ гэдэг бол бас чанга штэ. 21-р зуун гарснаас хойш 22-р 1024 байхгүй 2001. 2001 онд 17 начин төрлөө тэр чинь. Тэгээ 17 начин төрөл одоо энэ сты начны юм уу гэл. Тэгээ 2006 онд за энэ жил бол баг тэрнээс их начин төрнө гэж. 8 өнөлд цол авсан. Тэгтэл дараа жил 512 бас л 7-8 өнөлд цол авдаг юм юу. За зарим жил начин гунаж гэсэн лээ зарим жил 2 начинч төрж гэсэн тохиолдлууд байгаа юм. А нэг бодлын нөгөө доогоор унцгаар нутаг орныхоо залуучуудыг бас дэмжиждэг байсан начингууд маань тэр жил бүгдээрээ боломж гэж харсан байхгүй. Бүгдээрээ боломж учраас тий. Бүгдээрээ сайхан дээшээ барилдаж начингууд их олон дээшээ барилдаж улсын наадмын үзүүрт начин цолтой хүмүүлдэж улсын арслан цол. Тэгээд начин цолтой хүмүүс одоо бас заан болж исэн тим юмуд их гарс. Тэгээд тэр чинь начин цолтой хүн хацг гэдэг цол гараад ирцэн. Тэр чинь 2001 онд байгаагүй байхгүй. Тэгээд 2003 оноос хацг цол өгөөд эхлэнгүүт хацг гэдэг цол чинь маш том цол болж байна. Дөрвөн удаа 5 давсан ган хоёр арслан начин цолтой нэг удаа 6 давсан хацг цол авангуудаа ган хоёр начингийн дээр гараад ирсэн. Тий. Их жишээтэй тэгээд энэ нь бол энэ амжилтаар нь үнэлээд тэгэд аюу ясалтаа тэр жилийн наадам нэлээн баг начин төрсөн. Ер нь бол гэхдээ энэ нөгөө эренбт дараан дээр бол одоо ч маргаан явж л байгаа хэрэгтэй тий. Аливаа юм төгс юм гэж байхгүй шүү дээ. Бүх сонирхогчдод ер нь одоо нөгөө үдсэн санаанаас гардгүй барилдаанаас ч гэдэм үү 1000 үзэд ерөөсөө уйдтгүй юм шиг байгаа. Тэгэл ямар ч наадмын ямар ч цагаан сарын бичлгүүдийг эргэл гаргаад ирсэн үзэд л байж байгаа ийм хүмүүс их олон байгаа юм шиг. Зүгээр миний иргэн тойронд харагдтiin бус хүмүүс яа гэм бөө мэд. Монгол улсын заан болсон тэр 2009 оны наадмын барилдааныг яг тэр 7-ийн давааны барилдааныг нэлээ өрмөц барилдаан болсон гэж хүмүүс ярьж байгааг бас өмнө нь олон сонсч байсан юм. 2007 онд Гайсан 7-ийн даванд Ганбаатар гардтай тонс юм тийм 7-ийн даванд урд жил нь Ганбаатар гард үзүүрлсэн байсан. Тэгээд ерөнхийдөө бол тээр бас өгөө аваатай нэг онд аймгийн арслан болсон. За тэгэл улсын цолыг ээлжилж аваал ингээл өгөө аваатал одоо нэг үе олон жил барилж байгаа хөчөлтэй. Тэгээд би тэр золгооны барьцсан дээрээс намайг татаж дахиндаа тэгээд би хөмрөөд өмөрх мөхөр. Ярээсэ тэр бол Монгол барилдаан дээр л өөр мэдрэмжээрэл орцсон. Яг тэгж хийнт тэгийн барилдаан гарганда гэсэн юу бол байгаагүй тэгэл. Яг л ингээд өөрийнхөө л одоо тэр барилдаан дээр хийх бие хөдөлгөөн бүх юмнууд нэг дараал тэгээ Ганбаатараар болоод авч. Тэгэд 8-ын даванд улсын аслан ган хоёр урд жилийнхэн төрөв бүхтэй. Би төрөв зүрхтэй ойлон төрөлдсөн. Төрөв бүхтний үүдэг шаратад үзүүлсэн бүхний тав цаан болоод. Тэгээ 8-ын даванд бас дахиад тунсан. Би сүүлийн 3 наадмын төрөв бүхчүүдтэй Мөнхгүй Баатар арслан, Ган хоёр арслан, Өсөх Баяр Аварга гэт 7-8-9 оны төрөв бүхчүүдтэй дэлгэр төлцөлтэй. Тэгээ би Өсөх Аваргыг намайг ахвал уу гэж бодож ирсэн юм. Өсөх Аваргатай л барилдах байх. Мэдээж 2 наадмын төрөв бүх 2 арслан байж хат. 2 арслан барилдуулаад намайг л авах байх таа л гэж. Эсэргээрээ тунаад тэгээд тэр жил ганцхан шүгэний дөрвөн бүхийн болиулаад 2003 оноос хойш болиулсан байж гад 2009 онд дахиад болохгүй байна гэд барьцсан гуулсан жил шүү дээ. Тэгээд буцаагаад дахиад энэ чинь шүгэний дөрвөн бүхийг барьцсан гуулж болохгүй байна гэхдээ дахиад буцаасан. Тэгээд барьцсан гооны барилдаан л болсон л да. Тэгтээ би харамсах юм байхгүй ган юу гарснаас эхлээд би өөрөө барьцсан гэс тэгээд алдсан. Тэгээд дараа нь барьцсан гуулж дараа жил нь бас 7-ийн даваанд бас л барь зонгоон дээр атсан тэгэхээр дахиад барь зонгоон нь тест яг нуруу намтаа
яг зүгээр дундад ч гэсэн арай энэ юм дээр бас нурууны юм дээр яг том хүмүүст очих жоохон намдаад байдгийг. Тийм өндөр хийдийн таны. Би 1.78. Тэгээ ер нь яг 78-аас 80 чинь яг дунд чинь л да. Тэгээ 75-аас 80. Жижигтэй бол тэгтээ орох. Тэгээ жижигтэй бол орохгүй. Нэг нөө жудоор хичээлж байгаа үедээ жингээ их сайн барьдаг гэж жагаад начин болсноос хойш алдцсан гэд. Ярьсан байсан. Алдчих жоохон ерөнхийдөө нэмэл байсан л да. Нэмэл байсан. Хасаал ороод байсан. Тэгээ үндсэндээ сүулдэ бол хамгийн сүул би 12 хил асч ороод за тэгэл яахгүй маа нэмэхэд барилт яах гэдэг. Тэгээд нэг 110 хэд дээр бол нэлээдэн жил байсаа. Бас энэ өрсөлдөгч мөрсөлдөгч жоохон зөрөх юм байна шүү дээ. Манай төвшөө энэ төр чинь хасхар ороод ирж байгаа юм чинь доороос 90 байж гад. Тэгэл манай инкоч 81 байж гал 90 болох жишээ нэ. Тэгэл ингээд шахагдаал ингээд хасаал аль болохоор бас тэгэд нөхөрлөл байна. Тэгэд хин хин л одоо улсын аврагтаа бас төрүүлж хийгэл бодно. Тэгэл ер нь нэмэх рүү орсон. Монголын үндэсний бүхний нэгцэн группи админ. Одоо энэ группийг ажиллуулад бас нэлээдгүй хугацааг өнгөрөөж байгаа. Тэгээд энэ цагтор бас Өсөх Баяр нэртэй маш олон бүхчүүд байрлаж байгаа. Тэгээд та ер нь андуурагдах тохиолдол ер нь хийх байсан. Тэр бас сонирхолтой дурсамжаасаа бас хаалцаач ээ гэж. Намаг Өсөх Баяр гэхээс илүү өсөхрээд байх үе тэр андуурад идэх тохиолдлууд их байдгийг. Нэг оны начин тэгээд намаг бас бүх болох гээд ирэхэд бид нар бас нэг дор ойрхон гэр ойрхон тэгээ хамт бэлтгэл сургалт хийж ах бас бүх болцсон намайг одоо өөрөө бас хамж удаагийн үн тэгээд бүхийн одоо бэлтгэл мэлтгэлж их дагуулж авдаг. Тэгээд одоо тайлбарлагч бол их андуурч намайг начин болсон жилийн тайлбар дээр тийм байдаг шүү дээ. Өсгөрөөд үгээд ягаад гэдэг манай шир багс тайлбарлаж ирсэн. Тим тохиолдол байс. Өөрчлөхийг хүсвэл бусдаас содон байхыг шийдсэн бол хамгийн сүүлийн үеийн загварлах сонголтыг хайж байвал Loros бүтээгдэхүүн зориорой. Бид таны хөлөөс толгой хүртэл бүрэн өөрчлөнө. Loros бүтээгдэхүүн. Нэвтрүүлгийн хамтран ажилтгч Эрс тавилгын дэлгүүр. Алганы хэ ток шоуны ивент этгээч тоглох шоп дэлгүүр. Хамгийн хямд бөгөөд чанартай тансаг гэрахуун бүтээгдэхүүнийг та Home Plaza Усийн их дэлгүүрдэх манас салбраас сонгоорой. Тоглог шоп дэлгүүр. Та хиймрийг юутай холбож боддог вэ? Монгол эрэгтэй хүмүүс зарим нь уул усанда хангаа дэлхийдээ гарч хиймэр хямраас эргэж ийн гэж ярьдаг. Зарим нь одоо тий ан аваар хямраас эргэж ийн гэдэг. Зарим нь дээл малгай бүс гихчлэнгээр одоо ирчүүдийн тэр нэг хэмрийн бэлэгдлүүд өөр өөр байхад тах шиг байдیں۔ Таны хувьд хэмр би бие гэж боддоо шүү дээ. Биеэл хэмрт ойлгох хэрэгтэй. Хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэ бэлгэ сургалтаа сайн хэрэгтэй. Биеийн хүчээр. Тэгэд улаанд гараад хэмр сэргээд амтаалаад хэмр сэргэждэг бол одоо бас мэдгүй хүмүүний л өөрийнх нь л юу баг. Тэнэс хөдөлмөрлөөд бэлгэ сургалтаа хийгээд аль болохоор л ямар ч үед нэг заал руу цүнхээ өрөөл гараад байвал ямар сэргийлэх шиг санагддаг. Өөрийгөө зоригжуулдаг одоо эрч хүч энергиэс сэлбдэг гол зүйл юу байдаг бол? Одоо тэгэл эрч хүч чи бүхэл юмнаас авна шүү дээ. Эрч хүч. Би өнөөдөр ачаалтаа бэлтгэлээс авч болно. Тэ? Мэдээж гэр бүлээс авна хүн. Эрч хүч. Аа үзэгчдийн одоо ухаа алга ташлтаа одоо юу дэмжлэг тэ? За одоо өсгөө тэгин шүү ингэ шүү. Тэр болгоноос тэр юм амнаас л аваад гэж санагддээ тий. Намайг байгаан гэдэг. Би болохоор бүх группийг төлөөлж явж байгаа. Та 2006 онд улсын начин цолны бүсгийг алхаж энэ сайхан үнэтэй цалиг авсан байдаг. Тэгээд 2006 оноос өмнө та болохоор аймгийн арчлан цолтой. Тэгээд тухайн ондоо улсын начин болоход ер нь сэтгэл зүйн бэлтгэл ямар байсан? Бэлтгэл ямар байсан? Хувь хүний бие физиологийн бэлтгэл, сэтгэл зүйн бэлтгэл сайн байсан? Ноо. Тэгээд дээрэс нь начин болоод ирэхээр аймгийн арчлангаас юугаараа ялгаатай вэ? Баярлалаа. Гоё асуулт байна. Сэтгэл зүй начин болчих болоо гэж яг өөртөө бас бодож исэн нэг юм байдаг юм л да. Монголын мэрэгжлийн үндэсний бүхий холбоо гэж байгуулад одоо Баянмөнх аврах манай ерөнхийлөгчид тэр анх байгуулж стадион хаварж барилдаа хийсэн. Энэ
улсын цолыг чансаагаар өгнө гэд. Тэгээд хамгийн өндөр чансаг би авсан тэр жилээ. Тэгээд бас Хөвсгөлийн аймгийн ослын мөнгө үе гэж их залуу. Тэгээд яг тэр барилдаанд нөгөө улс аймагтнд барилдаад яг аймаг цэргийн цол олох барилд. Одоо надад цом нь байд юм л да. Улсын начин толны цөлөө гэд. Тэгээд сар юм Баянмөнх аврах. За ямар ч байсан ерөнхийлөгчд өргөн барьсан байгаа. Цолыг өсгөөгийнхөө цолыг те. Надмар начин цолтой барилдчих магадгүй шүү. Тэг надад бас горилго төр үзэх гэдэг. Нэр нь надмар начин цолтой барилдчих юм шиг тэгэт. Их бэлгшээлтэй. Нэгдүгээр одоо начин цолны төлөө. Тэгээ ерөнхийлөгчд одоо баяр наадмаас бусдын үн цол өгөөгээд өргөн барьсан байдаг. Тэгтээ яг тэр бол яагаагүй л да. Батлаагүй. Тэгээд улсын наадмаар би начин болцоход ирсэн Баянмөнх аврах. За боллоо боллоо өсгөө. Одоо жинхэнэ начин боллоо. Уул наадмын өмнө ах байсан гэж надад илжсэн. Тийм тохиолдол байдгийг. Таныг ер нь улсын наадамд төрүүлэх чансаатай бөхчүүдийн нэгээр нэг хэсэг нэлийн бас нэрлдэг. Одоо бүхний тааварт нэлээ орж ирдэг байлаа л да. Тэгээд нэвтрүүлэгт өөрөх сургаар бас үзэгчдийн бичсэн комментийг уншсан. Ер нь бол дахиад жоохон мэривэл улсын наадамд төрүүлэх бололцоотой бөхштэйгээ бичсэн байгааг уншиж ирсэн. Энэ дээр ер нь яг ийм комментуудаас танд одоо фэнүүдээс ч гэдэг юм уу нутгийн хүмүүсээс найз нөхдөөс гээд ирдгэл баг. За ер нь ирдгэлтэй тэгээд хүний хичээл зүтгэл өөрийн одоо хүсэл тэмүүлэл тэгээд аль болох одоо нөгөө болцшгүй байвлаас л их сэргийлж явах хэрэгтэй юм байлаа. Тэгээд яг бай одоо бас нас барилдах насан дээр л байна. А тийм юмуд бол хүмүүс ярьж хэлж ажиллаад тэгээд урам зориг өгчлээд тий. Тэгэд одоо миний цол ихээсээ илүү тэгэд одоо барилдах л миний гол чухал үүрэг ажил. Би ард түмэн найз нөхөд аваач ахын дүүс бүгд л одоо намайг барилдаасаа л гэж хүсэж байгаа. Тэгээ ямар ч бас хугацаандаа сайхан барилдчих юмсэл гэж хүсэж байна. Ер нь тэгэд манай цэрэг мууцаг гард нартай хэлжсэн үгнүүд энэ төр мундал юм байл л ам ах хэцүү. Тунах сайхан шүү дээ. Ам ах хэцүү мэл. Би начин цолтой 5 бөхөөс ам авч ирсэн. Найзгаа авсан гэдэг л юм. Тэгээд 5 бөхөөс ам авахад 2 найзгаа авахгүй ч төвшин баярын код 2 байж байгаа. Өндөр Ганбаатар тэр жил их сайн байсан. Начин болсон гоо ажил. Өсгөрөд авах миний урд ам авдаг байхгүй юу? Тэг би зол хоёр гэж сэлэнгийн анги ясл их сайн барилдаж ирсэн. Бидний үе үед барилдаж ирсэн залуу байсан. Тэг би тэр талиг ачуулсан шүү дээ. Тэг би хоёр бас их сүрхий тэгээд өсгөрөд авах яг барилдаан таардаг би авчулж авчдээ юм уу гэж бодоод алхаж ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь өсгөрөд авах хинийг авах гэж байна. Би одоо ингээл ийм ийм утгатай ингээл хоёр өнөөс л амаав шүү дээ. Тэгсэн чинь заа заа. Ханда юу яахгүй тоо та нар одоо нэг дор юм залуу хүмүүс жолоохоо үлдээчихгүй гэсэн чинь би нөө 5 өнөөс нэр сонсоод сонголт байхгүйгээр ганцхан хүнийг амаавсан баг. Чолон батыг амаа. Чолон бат начаа. Тэгэл чолон баттай унсан. Тэр жил би хөөж яваал тэгэл синжигнээс тал татах гэл чолон бат яг тэр хөнтрөнд нь ороод тэг жоохон итгэж өгөхгүй л тэр жил цааланд бас гайгүй харилцсан. Төх ихтгэл мот. Тэгэхдээ нэг нь дунджаач яах. Тэгэл сайхан дорн ороод унсан. За сайн барилдаар нээж гэл дахмаа өгөөд. Тэгэл хүмүүс тэнд ээ чи ч одоо яаж байгаа юм бэ? Ямар хариуцлахгүй барилдаа хийдэг юм бэ? Тэгэл яг хүн юмнаас л сурдаг юм байна л да. Тэгээ 2009 онд би зам болсон юм. Тэг 9 онд зам болохдоо яг нөө найзыгаа авдаг да ярьлаа шүү дээ. Тэг би 3 хүнээс ам авсан. Эргэлцэж эргэлцэж Содондож Батаршиг инк кодгор бас цаац төрч. Ер нь бол тий унсан давсан ч хоёлоо хооронд барилдчих инк код авч. Бид нар дүрмэндэл захаж оролт шүү дээ. Тэгэл инк код надад сонгосон бол намайг хайхаар үс. Би тэр барьд сонгоноос өмнө хин хинийгээ хайх. Энэ жоохноос барилдсан бүх юм уншиж байгаа шүү дээ хоёлоо. Би бол бүх юмаа хийсэн байсан. Барилдааны одоо барьд сонгоны өмнө инк код надад бүх юмаа хийсэн. Тэгэл барьд сонгоо шоо миний талд болсон. Тэгэл яг энэ код ч намайг барьж сонгосон байх хараа. Бидний ярианд ер нь одоо бидний ч байх вэ? Таны ярианд төрүүнээс хойш одоо начин инхват төвшин баяр аврага гихчлэнгээр одоо нөхөрлөлийн тухай яриа нэлийн орсныг үзэгчд бас анзаараа сууж байгаа. Зарим нь бол ийм гурван сайхан нутгийн найзууд нөхөрлөж байхад чинь энэ сэтгүүлч ягаад асуухгүй байгаа юм болооч гэж бодчихэж магтгүй. Та гурвын нөхөрлөлийн үнц нь юунд оршдог вэ? Үе тэнгийн бөхчүүд ер нь үе үедээ нөхрөлдөө.
найзлдгийн найзууд байдгийн хизээ өрсөлдөг ч гэсэн а бид гурвын хувьд бол олон чанарууд байна. Хүүхэд байхдаа аймгийн аврах шалгуулах тэмцээнүүдээс анх танилцаад Улаанбаатар хотод орж ирээд ингээд хамт бэлтгэл сургуульч хамт тэмцээн уралдаанч хамт ингээд амьдрал хамт байсан уу яагаад хамт байсан уу яагаад. Тэгэхээр энэ бол одоо хүртэл явах суурин тэнд тавигдсан. А үеийн бөхчүүдтэйгээ бас нөхөрлөдг. Бид бол одоо манай үеэс бол улсын том томцолтой их олон бөхчүүд төрлөө. За тэгээд тэр дунд чинь маш олон хүмүүс барилдж байсан. Тэгэхээр бол үеийнхэнтэйгээ ер нь их нөхөрлөж найзлдаг. Би чи их олон найзтай шүү дээ. Намаг баг байхад л манахаар их олон цуглддаг. Аав ээж дээр маань одоо энэ тентэс маш олон найз нөхөд ирдэг. Айрга уудаг. Олон хоногор майхнаа барьцгаал. Одоо тэр үе чинь манай монголчууд нэх их тэгж амар цугалддаг байлаа шүү дээ. Тэгэл ажил дээр л тэгэл айрга уун. За одоо эмчилгээний зорилдоор саам уун гэл их хэрэг жишээний аав ээж найзууд. Тэгэл их олонтой өссөн. Тэгэхээр би ч гэсэн өөрөө бас олонтой байхыг л их эрхэмлдэй. Таны сэтгэл хөдлөл юу нь яаж илэрдэг вэ? Зүрх нь харж байгаа юм сэтгэл. Жохон сэтгэл хөдлөлтэй талтай. Одоо харахаар жоохон ичээд ит. Хөл бөмбөгчдийг дуурайж явсаар байгаа. Тэгээд цол авахта тэр хөдөлгөөнөө хийсэн гэд тээ. Би ч яг хоо ойрын зай манд их хурдан гүдтэй хөл бөмбөг аль болох нь хүнээс төрүүлж бөмбөг нүрээд идэхгүй. Тэгээ нэг гол хийх магадлалтай. Тэгээ тэр жил над өмлөхлөөр их олон гол хийхгүй. Тэгээд нөхөл бөмбөгчдийг дуураад аа гармаар өргөж үгээдсэн. Яг хөөрөөд ирсэн баяр наадам дээр харин нөгөө үйлдэл гарсан байсан. Дараа нь жоох ицсэн шүү дээ. Ер нь бүх хүний хувьд одоо энэ хүч чадал төрмөл байдаг юм уу? Эсвэл одоо юу гэдэг юм бэ нөгөө өөрийн бүтээмэл байдаг юм уу? Энд дээр та ямар байр суурьтай байдаг вэ? Авиас сэл байгаа юм л да. Хүний дур сонирхлоо дагсан. За би бол одоо бүхэд мэдээ орох цагтаа бүх гэдэг юмар орсон. Тэгэхээр энэ барилдж байгаа залуучууд энэ барилдж байгаа хүмүүсийн яриг сонсоход бүгд л адилхан юм л. А мөн одоо нах нарынхаа, аваргуудынхаа те ахмад хүмүүсийнхаа яриг сонсох дандаа л одоо бүхэд л дурлж. Тэгэхээр Монгол нөгөө бүхий орн гэж. Тэгэл 13 дугаар зууны үед хүчтэн ирсэн одоо барилдулж одоо цэргийн одоо бэлтгэл сургуулилт тийм ээ одоо тийм одоо бүх зүйлэл одоо бие бэлдраа хөгжүүлэх энэ тал дээр бүхөө барилдуулж байна. Одооний нөгөө фитнес клубуд мөлөөд одоо ингээл хүн бүхэн л хөдөлгөөнийг одоо эрхэмлж шít. Аа энтэй адилхан байсан юм болов. За тэрнээс үүсээд энэ генэнд их олон жилийн түүхтэй ухраас Монгол бүх энэ их явж ирсэн ген байдсан юм болов. Энэ үзэгч төмөн энэ барилдаж байгаа бөхчүүд за энэ үзэж байгаа үзэгчд бүгдээрээ л Монгол бүхийн хэрэглэгч гэж одоо нэмдэрж байгаа хэлсэн үг байгаа шүү дээ. Бид бөхчүүд бид нар бол барилдаж хэрэглэж байгаа Монгол бөхөө өв соёлоо. А үзэгчд бол үзэж хэрэглэж байгаа. Тэ. Ингэхээр бүгдээрээ л Монгол бүхийн хэрэглэгч. Тэгэхээр бол Монгол бөхчүүд Монгол оронд төрж байгаа хүн болгоно л одоо бөхөө сонгогч хүн болгоно л одоо бүхний хэрэглэгч юм аа л гэж би бол одоо ингэж л бодож байгаа. Тэгээ таныг бас их өвөрмөц дивэ шаваатай бүх гэж бүх сонирхогчд тодорхойлд юм билээ. За яг зөвөр манай багш л 8 жилийн сургуульд байгаад бас л нөгөө бүхэд орхоотой түүх газар зүүн багш тогсон гэж одоо миний анхны багш. Тэгээ тогсон багш манд л надад гараад ивэх сайхан зааж өгсөн. Тэгэл одоо багшийнхаа зааж өгснөөр л тэгч. Одоо гараад байгаа аль болохоор л сайхан хиймсэн л гэж хэд. Тэгээ манай булганаас ч одоо дордсон буугаард гээд их гараад байгаа сайхантай хүмүүс байна шүү дээ. Би өөрийнхөө сурснаар л гараад хүн яаж харагдах гэж бол биш шүү дээ. Би өөрийнхөө дэвэ шавгаа өөрийнхөө сурснаар өөрийнхөө одоо сэтгэлээр тэгжлээ ачих. Тэрнээс бол очиход нэг алхаад тэгвэл гараа хөдлөгчөөд энэ төр охол бол нөө ёс уламжлалтайгаа юу лээ тэгжл боддیں۔ Хилчээ спорт хороотой та юу яаж холбогдсон юм бэ? Тэгэл хилчээ спорт хороотой манай баасан төрж байгаа хилчээ спорт хорооны тамирчин болол тэгээд намайг дасч юм цогшид хэлсэн юм бэл. Үеийн найз нөхдөгөө цуглаад ингээд яриад цоохот
энэ бас хөгжилтэй байхыг л хичээдэг. Одоо тамирчин хүнд чинь тийм ээ олон хөгжилтэй тохиолдно. Тэгээд хилчин спорт хороонд одоо тэгээд нэг манаа нэг найз тэгээд гадагшаа бас ажил хийхээр яваад тэгээд нэх амжилт үзүүлээгүй тэгээд болсон юм. Тэр найз бол их сайхан барилддаг залуу байсан л да. Өвөрнга хужир цумын залуу. Тэгээд бид хэд залуучуудын улсын авраг шалгуулах тэмцээнд яваад очсон. Тэгээд жингээ үзүүлдэг. Манай хүн хэнийггүй ярина л да. Тэг юм ярахаар их уулгамж. Тэгээд залуучуудын улсын авраг шалгуулах тэмцээнд эхний өдөр барилдах хүмүүс гээд манай хүн эхний өдөр барилдах байсан. Би дараагийн өдөр барилдах. Тэгээд дөрвөлөө явсан. Одоо манай ганх хүн очин аймгийн ясл мэг мусрын тэгээ бат хоёр гэдэг оногонд ордог найз маань тэгсэн хөдөлө бодол дээрээ төвчсэн багшаа гэлтэж нөтж багш яас гэж хөй нуу дахан хөдөл ирсэн маш хөш багшаа энэ дахан ч маргааш залуучуудын улсын авраг шалгаруулах тэмцээн болох гэж байгаа юм ба шүү өөрөө жингээ үзүүлч тийм уулгамж тийм хөвжөлтэй юмнууд л тохиолж ирсэн юм байт юм а тэгэд зогсоог за маргааш нь барилдаа эхэллээ тэгсэн манай он доороос их сайн барилдсан. Пеналд гараад ирлээ. Алтан медалийн төлөө манай Инкоттай. Бид нар нөө хилчин спортоор Инкот маань булганаас гээд ингээ орцсон. Инкоттай барилдаад. Тэ Инкот хожихгүй юу? Манай он л оноо алдаж юм. Тэгэл багш наанаас хаш гараад л. Чи оноо алдаад байна шүү дээ. Чи яваад барилдал таа чи гэхэд гэсэн. Тэгэл хожигчоо ороод ирлээ. Чи сая оноо авчихаар байсан чи яагаад явахгүй байгаа гэсэн. Багшаа. Миний хоёр шилб бадараад явдгаа гэдэг нь хоёр шуугаан үдээдээс тэгээ чаавас тийм нэг хольцолж ярддаг тийм залуу. Өвлөг тас нэлээ дуртай хүмүүсийн нэг тийм өвлөг тэлгүүл явахтай ч одоо хүн бүхэл тийм өвлөггүйгээр бас өндөрлөх хэд төсөл явах юм шээ. Өвлөг бол сонирхноо гэдэг. Ер нь бол нэг дуртал спортод тавьдаг. Хоёр дуулсан байсан юм хаа. Аа. Дуулсан байсан. Чи дуулахгүй шүү дээ. Манай отель яах. Я дуулаад байгаа ч гэдэг. Тэгээд нөгөө тийч цацсан нилээ явсан. Өрхөн тэнгэр миньээр он тунгалаг бай. Аллахын цэцгүүд маань энх хүн танцаг бай. Аллахын хан нарны хаан амин туяан гоо. Ачтахын нэж тэг амар төвшин сүү. Цааш нь болж байгаа юм чинь таны Монгол төмний цэвэр дэлгэцээр одоо битгийхаа сайхан дуунаас ч өсөл хүн айтоо нэг батал нэгэн байгаасаа гэж хүсэж байна. Аа, энэ асуудал нэг юм шиг үүнд чинь манай урлагийн хэсгийг өөртөө өшөө чам гэж. Алга ташуу ташин шиг ташин шиг. Сүлд дөөж. Халуулгын үтгийг бол тэгээд халуулгын үтгийг бог. Айлиа. За баярлалаа. Таныг ер нь ямар хүн болгож төлөвшүүлсэн бэ? Ер нь бол хатуужилт дээр хүн болгож төлөвшүүлсэн л гэж бодож байгаа.
алганы хэд өнгөцөн зочин болгоноос асуудаг одоо уламжлалт асуулт байгаа. Энэ асуултыг мэдээж таньнаас асуухгүй гаргаж болохгүй байх. Таны ер нь Монгол бүхийн бүлжээндэр болон амьдралд байрлуулдаг зарчим юу вэ? Нөхөлтөө өмж байх. Нэг мэр жамсаа ажлаа тууштай байх юмсан. Тууштай юм бол одоо ямар ч юм дүүтэл гэж одоо ганц баримжилж одоо бодож явдаг зүйл мата. Монгол бүхийн хоон одоо зүрх нугаан гэж хэлдэг гэж дэвчээр ёс мөлдс мэдл одоо гаргах нь. Аль бол одоо бүхийн спортын манай үндэсний мөчн нь бол бас л их барилдаа дэж одоо бас контакттай спорт. За энд бол одоо буруу үйл хэмжигчдийн буруу үйл одоо ер нь дэвчээр барих гол зарчим нь бол одоо бие зүйн авч явах хэвээр үйлдэл их зөв байх хэвээр дараа дөрөвгөө сайхан хийх хэвээр сайхан барилдаж сайхан давуу даваад сайхан мөнгө олж ийм л сэтгэлтэй байх хэрэгтэй болов гэж боддог. Таны дахин давтагдчихгүй байдал бусдаас ялгарх онцлог юм нэг бол тэгээд би гэдэг хүн бол мэдээж одоо өсөх үеэр чигээрэл байна тийм ээ. Тэгэхээр өсөх үе гэдэг нь нэг их сайхан цэвэрхэн авч явах юмсан даа л гэж боддог юм да. Яг өсөх үеэр цааны хэрэглэгчд ямар хүмүүс байдаг бол одоо фэнүүдийн хувьд гэх юм уу? Би бол сайн мэдэхгүй. Тий, үзэгчдүүм за одоо барилдааны нүцгт дуртай шүү. А таныг их дэмжиж явдаг шүү. Гэтэл их олон л хүн хэлж идэг. Тэр бүхэн маань л одоо намайг дэмжиж. Ард түмнийхөө одоо сайхан нутгийн орныхоо энэ сайхан дэмжиж сайн барилдаж шүү. Сайн бөх болно шүү. Аав ээжийнхээ аав эмээгийнхээ чи хөдөлмөрлөх хэрэгтэй, бэлтгэлээ хийх хэрэгтэй, хоошо суух хэрэггүй, бусдаас илүү хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгэхдээ бүхний гол төрснөөс гадна хөдөлмөр бол асар чухал. Сайхан сайхан байгалийн материалтай байгалаас төрсөн залуучууд бас хөдөлмөрлөхгүй тулд хайж ийн бүхийг. Шантармар үе байгаал та. Хэдэн сараар хуруу тулц зомсон хугархаа явах уу юу одоо энэ залуучууд дээрээс баян барилдааны оронд. Бэртэл бол тэгээд удаан хугацаанд тодорхой хэмжээний юмуд эдгдэг. Тэгэхэд эдгээр бол бөхөө хаяхгүй тулд бөхөө барилд дур сонирхолтой хөтлөгдөд бэртлээ эдгээгүү багт барилддаг. Тэр хуруугаар боолттой байгаа юм чи бүгд л тэр хуруугаарны асуудалтай юм. Энэ бол хамгийн наазах юм шиг. Цаашаа одоо бид нар бүгдээрээ л мэдэн штэ. Олимпиад хүртэл манай аварга маань яаж мэлтчихэлээ. Олимпийн дэвжин дээр ингээл. Гэх жишээ нэ. Тэгэхэр бол эхэл хөдөлмөрлөх. Эхэл хөдөлмөрөхөд эхэл их эрсдэл бас таагна. Тэгээд хөдөлмөрсөн хүнийг бол одоо яалцгүй хөдөлмөр нэг бий болгодог гэж тэгээд бүхэл юм дээр шагнаж байгаа юм л та. Амьдрал дээр ч. Танаа хамт олон бас. Энэ хэрэгж үү цагаан болгон жилтэй. За тэгээд амжилт дүүрэн байгалтгаа. Тэгээд авахныхаа бас гэрүүлтэн. Удахгүй ирж байгаа сар шинийн баяр одоо гэрүүлээрээ сайхан тэмдэглээрээ гэж. Сяа аван ажил хийж байгаа гэсэн. За баярлалаа. Өсгөө зааныг орно гэдэг гэр ахуйн барааны өглөг шок дэлгүүрийн маань хамт олон бас таныг гэргийтэйгээ хасаараа дэрлж угтаарай гэдэг энэ хуйм хуйм юу юу хэлээ. Маш олон төрлийн тийм бас хамгаалдаг толгойн юм зөрүүлэлтийн гэр гисэн. Тэгээд энэ гэрийг бас тамид бүлэг болгоорой гэж. За баярлалаа. Манай төлөвлөгтэй хамтран ажилладаг өглөг шоугийн хамт олон баярлалаа. За ингээд хувьтай хүн хулган жилдэг үздэг гэж монголчууд маань ярьдаг. Тийм ямар ч байсан хулган жилдэг гэж үздэг байна. Тэгээд дэлхийн нэгдээр бас 20 он их ширүү гарлаа. Тэгээд ам цагаан хулган жилдээ монголчууд маань амар амгалан ивэжтэй амжилт бүтээлийн дэдийг өргөтлсөн ийм сайхан жил байх тухай гэж хүсэн өрөөж байна. Тэгээд энэ үдэш бас бидний уулын хүлээ авч хүрсэн ирсэн. Монгол улсын зардал хүч байртай юм. Цаашдын амжилт амьдрал гэр бүлийн юм юм сайн сайхан бүхнийг хүсэж байна. Баярлалаа. За баярлалаа. Ингээд үзвчтэй өнөөдөр та бүхэн дүгүн барьсан албаны хэ ток шоуг бидгээр дүгнэж байна. Манай нөтөлтийн сар шинээр сар дугаарыг зочноо. Улаан ангийн бүрэг хангаас бүрийн харьяат хилчин спорт болоо. Жигүүр гарааны компани бүх уулсын зам, мөнх сайхны өсөх баяр өргөн оролцлоо. Дараагийн дугаараар их уулзлаа. Баярлалаа.